За бизнес хийн гэдэг амаргүй. Зүгээр дэлгүүр нэгээд дэлгүүр дотроо чимээгүй сууж байгаа. Эсвэл хүсчингийн салан ажиллуулаад тэнд дотроо чимээгүй сууж байгаа хүн ороод ирэх байхаа. Тэр үед нь үсийн засъя да. Хүн орж ирэхээр нэг хоёр юм холиод хоол хийж өгье дөө гэж боддог үе одоо өнгөрсөн. Ямар ч бизнес дээр маркетинггүйгээр явдаггүй юм байна гэдгийг сая нямхуу маань маш тодорхой хэлж өгсөн тийм. За дараагийн слайд дээр эхлэе. За энэ танхимд Facebook дээр хүмүүс байна уу? Гараа өгөөрэй. Facebook ашигладаг. Бараг ашигладаг хүний тоолвол их байгааз бага амар байгаа байхгүй. Тэгэхээр энэ зааланд дийлэх хүмүүс Facebook-ыг ашигладаг байна те. Дээрэс нь яг одоо энэ жишээн дээр үзэх юм бол 8 настай хүмүүсээс эхлээд 80 настай буурал хүртэл бараг Facebook-ыг бол өдөр тутамдаа ашиглаж байгаа. Би нэг сонирхолтой судалгаа та нарт харуулъя л да. Монгол бас хэдэн хамтай лээ? 3 сая 300 гаруй хамтай. Тэгтэл 2021 оны 1 сарын судалгаагаар Монгол улсын 2 сая 608 мянган хүн Facebook ашигладаг байх нь гэсэн судалгаа гарсан. За үүний 52.3% нь эмэгтэйчүүд, үлдсэн 47.7% нь эрэгтэй хүмүүс Facebook ашигладаг байх нэ. Тэгэхээр нийт хүн амын 79.6% нь Facebook-ийг Монгол улс орон даяар ашигладаг байх нь. За Facebook хэрэглэдэггүй хүмүүс нь гэхээр ялах хөвгтөд эсвэл бүр настай хүмүүс аа. Тэгэхээр бичиг үсэг тайлагдсан гарт нь гар утас интернет байгаа бүх хүн Facebook-ыг хэрэглэдэг гэсэн. Тий, одоо чинь эмээгөө хүртэл Facebook дээр байгаа. Чи манай эмээгөө хүртэл Facebook дээр, дүүнер Facebook дээр тэгэхээр Facebook-ыг ашиглахгүй хүн бий нь одоо ховор болсон. За тэгэнгүүт та нар мэдээлэлээ хаанаас эхэлж чадав? Ямар нэгэн зүйл худалдаа авах шаардлагатай болоод эсвэл ямар нэгэн зүйлийг хайх хэрэгтэй бол хаанаас хамгийн түрүүнд хайдаг вэ? Facebook-ийнхаа search хэсгээр ороод би тийм куртэг авмаар байна. Эсвэл өвлийн куртэг гэдэг ч юм уу түлхүүр өгнүүдээ хайгаад хайдаг те. Тэгэнгүүт Facebook дээр бүх төрлийн илэрцүүд нь гарч идэг. Жишээ нь ямар пэйж байна, ямар одоо хүн аккаунтаас постлсан байна, пост нийтлэл яг таны хайсантай бүх одоо нэг тэмцэх төлөвлөгөөр өгөн дээр тулгуурсан хайлтууд гарч ирдэг. Яг үнэндээ болохоор албан ёсоор хайж эхлвэл Google-ийг өмнө нь нэлээд хэдэн жилийн өмнө, нэг 20 жилийн өмнө ч юм уу бид нэр байнга ашигладаг. Google-ээс хайгаад одоо ихэнх хүмүүс илүү амар хэлбэрээр юм болохын тулд Facebook-ийн search хэсгээр хайгаад ирэнгүүт таны хайсан юм зүгээр төлхөр өгөн дээрсэн тулгуурлаад гараад ирдэг болсон. Тэгэхээр одоо Facebook-ийг Google-тэй дүүцүүлж ихэнх хүмүүс ашигладаг болсон гэсэн. Тэгвэл Facebook-ыг ашиглахын давуу талууд нь юу байд юм бэ гэхээр эхнийх нь хэрэглээний тархалт их. За судалгаан дээр үзэх юм бол ихэнх 3 сая 79.6% хүн Facebook Монгол улсад ашиглаж байна те. Тэгэхээр хүн болгон Facebook-тэй магадгүй нэгээс илүү аккаунттай те. Тийм учраас хэрэглээний тархалт нь маш өндөр. Хоёрдугаар олон төрлөөр ашиглах боломжтой. За энийг хоббин дээрээ тулгуурлаад Facebook пэйж хөгжүүлээд явж болж байна. Эсвэл хэрвээ бизнес хийж байгаа бол бизнесийн пэйж хийгээд явж болж байна. Групп нээж явж байна. Тэр гэх мэтчлэн маш олон төрлөөр Facebook-ыг ашиглах боломжтой байдаг. За гуравдугаарт нь болохоор өдөр тутмын хэрэглээ болчихсон. Өглөөс эрэнгүүдээ бид нэр уцаа нээгээл Facebook руу ордог. Юу вэ сайн гэж бараг тэндээ 10 минут гэж байгаа нэг цагийг зарцуулсан байдаг. За дараагийнх нь болохоор бизнесээ өргөжүүлэх. Хэрвээ Facebook-ыг үнэхээр зөв ашиглаад зөв гол түлхүүрээ болгож чадах юм бол таны бизнесийг өргөжүүлж чадах маш том түлхүүр болж чадна. Дээрээс нь таны бүтээгдэхүүн үйлчлэгийг олон хүнд хүрэхэд маш тустай програм аппликейшн байна. За тэгээд Монгол улсад ойролцоогоор 250 мянга гаруй хүн бизнес Facebook-ыг удирдан ажилуулдаг. Тэгэхээр 250 мянга гаруй хүн өөрсдийнхөө бизнесийг хөгжүүлэхийн тулд энэ Facebook гэдэг юмыг ашиглаад хэрэглэгчтэй хүрээд байна гэсэн үг. За жишээ. За бидний өдөр тутамдаа үздэг Facebook хаяг дотроос хамгийн сонирхолтой бизнес маркетинг маш сайн явдаг бизнес Facebook пэйжүүдийг бид харуулъя гэж бодсон. За Clinics-ийн постыг бүр хүлээдэг болчихсон байдаг. Тэгэхээр маш их юмортай гэдэг маань алай хошин байдлаар үзүүлдэг болохоор эдний постыг хараад дараа нь хүнсний дэлгүүрт явж байгаа Clinics-ийг харахаар инээ төрөд гэдэг байхгүй юу. Тэгэхээр постууд нь дандаа ийм цаг үетэйгээ таарсан эсвэл
яг нөхцөл байдалтай тохирсон сонирхолтой постуудыг оруулдаг. Энэ хасах 4 градус гэж юм тийм. Би бол тэгж хараад байна. Зарим хүмүүс өөрөөр хараад байгаа шүү. Энэ бицж байгаа юм байна. Нөгөө өнцгөр харахаар бицж байгаа юм байна. Тэгэхээр энэ клиниксийн маркетингийг хэн хийдэм болдоо гэж бид нар бүр гайхах хэмжээд байна. Яг ямар хүмүүс хийгээд ингээд олон хүнд сонирхолтой байдлаар одоо яг өөрсдийнхөө зардаг нойлын цаас, салфетка ярихгүйгээр ингэж бараа бүтээгдэхүүнээ рекламдаж чаддсан болтоо гэж бидний ур чадвараас заримдаа гайхдаг. За зарим хэсэг нь бол хитрхи явжлсан юм шиг мөртлөнгөөсөө эргээд дэлгүүрт орохоор клиникснүүд тарагдаад байдаг. Клиниксийг харахаар инээд түрээд авч хэрэглэмээр санагдаад байдаг. Бусад нойлын цаас бол яах вэ? Нэг зарим нь гаднаас орж ирсэн юм байна, зарим нь дотоодынх юм байна гэж хараад клиниксийг авмаар санагддаг. За энэ бас нойлын цаас юм тий. Нойлын цаасгүй байх үед гэдэг. Тэгээ нойлд орохоор нойлын цаас байхгүй үед хүнд ямар мэдрэмж төрдөг вүлээ. Тэрийг хүртэл ингээ харуулсан. За энэ постын хандалт доор нь хүмүүсийн хандаж байгаа хандлага. За магадгүй яг над шиг хараад инээгээд өнгөрсөн хэрэг дэлгүүрт ороод яг клиниксийг авдаг хүмүүс бол зөндөө олон байгаа. Би нэг мэдээлэлгүй тийм. Одоо чинь контентээр харах юм бол энийг маш энгийн аргаар хүмүүст ойлгуулсан байгаа байхгүй юу? Олон зүйл байхгүй, дан ганц нэг өнгөн дээр тэгэнгүүтээ зөвхөн нойлын цасны тогтоогчлоо. Тэгэнгүүт хүн болгон энэ дээр нэр нь нойлын цас ч гэдгийг айгүй өөртөө тусгаад ойлгоод ангууд эднийх маркетинг сурчлагаа контент айгүй сайн гаргаж өгч гэсэн үг. Энд дээр юу ч байхгүй, нэгэн өгүүлбэр байгаа. Тэгэнгүүтээ ганцхан зураг. Тэгээ өөрсдийнх нь лого байгаа. Эдний маркетинг ямар сайн бэ? Контент нь ямар давуу талтай вэ гэдгийг эндээс харж болно. Алдарт KFC. KFC-ийн Монгол дахь маркетинг бас муугүй. Бас сонирхолтой аргаар явдаг тийм. За бүтээгдэхүүн байна. Чи KFC гэдэг дуртай гэсэн, найзан дуртай гэсэн. Тэгвэл баяр хүргэе. Гэх мэтчлэн ингээд богинохон өгүүлбэрээр нэгэнт одоо брэнд болсон бүтээгдэхүүнийг үргэлжлүүлэн брэнд болгон авч явна гэдэг бол бас амаргүй. За тэдний том жишээ бол KFC гэдэг. Тэгэнгүүт энэ контент болохоор яг нэг тренд болгосон бичлэгэн дээр тулгуурлаад гаргаад ирэнгүүт хүмүүс аягуулсан ойлгоцсон байгаа. Энэ манай компани байна. Манай компани хэрэглэгчид болон манай компаниар үйлчлүүлдэг хүмүүс бол дандаа технологитой холбоотой хүмүүс. Microsoft компани бол Microsoft-ийн Монгол дахь партнер хэрэгээрээ дамжуулсан маш олон IT-ийн сургалтуудыг явуулдаг. За IT-ийн сургалт хайсан хүн манайд байнга орж ирдэг. За өдөрт сургалт асуусан дуудлага, мессежүүд бол байнга. Тэгэхээр бидний нөгөө хандах ёстой хүмүүс маань өөрсдөө энэ чиглэлийн хүмүүс байдаг учраас тодорхой хэмжээний бүлэг хэсэг, бүлэг хүмүүст зориулж бид нар ямар олон зүйлийг одоо явуулдаг. За жишээлбэл манайх ёс зүйт хакер гэдэг сургалт явуулдаг. Энэ бол олон улсын контент ёс зүйт хакерын сургалтанд суугаад цагаан малгайтай хакер болдог тийм сургалт. Энэ манай сургалт биш, олон улсад итгэмжлэгдсэн сургалт. Бид нар эндхийн багштай явуулдаг. За тэр ёс зүйт хакер гэдэг сургалтыг энд жишээ иймэрхүү байдлаар оруулдаг тийм. Энэ пэйж дээр оруулаад бид нар нөгөө өөрсдийнхөө манай сургалтыг сонирхдаг хүмүүсээ шиглүүлэхгүй бол маш буруу ойлголт нийгэмд очдог. Юу гэхээр ийм сургалт явуулж байгаа мó. Миний хүний фэйсбүүкийг хактаад өгөөч гэж ороод ирдэг. Тэгээ энэ манай сургалт явуулж байгаа сургалт чинь хүний фэйсбүүк хаагддаг сургалт ерөөсөө биш. Яаж энэ байгууллагын төрийн олон мэдээллийн аюулгүй байдлыг цоорхойг олж ажиглаад тэрнийг засдаг вэ гэдэг контент ард нь явдаг гэдгийг энгийн хүмүүс ойлгохгүй болохоор 17 наантай 13 дөрөвтэй хүүхдүүд орж ирээд хакер болох чи ийм амарх юм уу? Бүр хакер болж болд юм уу гэх байдлаар үүдэг. Гэтэл яг тэр сургалт сурах гэж байгаа хүмүүс бол энэ контентийг маш сайн мэддэг. Мэдээллийн аюулгүй байдлын ажилтнууд мэддэг болохоор эхлээд одоо хакинг гэдэг юм энэ мэдээллийн аюулгүй байдалд суралцах гэж байгаа хүнд хамгийн ихний сертификат юм а гэдгийг мэддэг болохоор яг л энэ сургалтаас сонирхсон хүмүүст нь зориулахгүй бол нийгэмд бид нар маш буруу ойлголтыг өгөх тийм эрсдэлтэй болсон байдаг. Тэгвэл одоо Facebook-ыг хэрхэн хөгжүүлэх вэ? Шинээр эхэлж байгаа бол яг юун дээр анхаарах вэ гэсэн хэсэг зөвлөгөө өгье. За эхнийх нь болохоор контент нэмгэн захирал манаас дурсан контент бол яалчгүй маш чухал маркетингийн нэг хэсэг. Тэгэхээр ерөнхийдөө яг одоо Facebook-ээр дамжуулаад маркетингаа хийж эхлэх гэж байгаа бол
эхний ээлжинд ийм 3 төрлийн контентыг хийгээрэй гэж зөвлөмөр. Эхнийх нь болохоор бүтээгдэхүүний ерөнхий танилцуулга. За энэ дээр юу байдаг вэ гэхээр танаа хэрэг бүтээгдэхүүн борлуулдаггүй эсвэл үйлчлэгээ борлуулдаггүй гэдэг дээрээ тулгуурлаад одоо бүтээгдэхүүнийхээ зургийг авч болж байна. Эсвэл одоо нөгөө нэг сургалт байдаг бол ямар маягаар хүмүүст хүргүүл илүү хүргүүтэй тэрийг тодорхойлоод бүтээгдэхүүний ерөнхий агуулгынхаа контентыг гаргаж өгнө гэсэн үг. Жишээлбэл одоо Өмнө Говь аймгийн алдартай гэвэл одоо Хармаг брэнд байгаа тийм Хармаг цайр ч юм уу Хармагийн савн гэдэг маш олон төрлийн одоо олон хүмүүс танигдаж эхлэв. Одоо тэрэн дээр Хармаг гэдэг зүйлийг яг ерөнхийдөө тайлбарлаад өгч болно гэсэн. Ерөнхийдөө за хоёрдугаарт нь бүтээгдэхүүн үйлчилгээний давуу тал онцлог. За таны хийж байгаа бизнесийн одоо жишээ нь бүтээгдэхүүн тэр Хармаг брэнд эсвэл таны хийж байгаа тэр цагаан эдний ямар нэг гаргаж байгаа брэнд тэр дээр чинь бусад байгууллага компаниас ялгарх нь юу юм бэ? Ямар онцлогтой бүтээгдэхүүн, ямар давуу талтай юм? Яагаад танай бүтээгдэхүүнийг тэр хүн заавал сонгож авах ёстой? Тэрнээс ялгарх давуу тал нь юу вэ гэдгийг хоёр дахь контентын дээр илүү одоо тэрэн дээр анхаарч хэрэгтэй гэсэн. За гурав дахь нь болохоор бүтээгдэхүүний болон үйлчилгээг хаанаас авах дэлгэрэнгүй мэдээлэл. За танай бүтээгдэхүүний талаар ерөнхий ойлголттой болчлоо давуу тал онцлогийг мэдчихлээ тухайн хэрэглэгч за би энийг одоо авъя гэмэд хэрвээ одоо авъя гэсэн чинь хаягнж байдгүй эсвэл хүчний дугаар нь байхгүй зүгээр л нэг постэр ч юм уу контент яваад байдаг бол таны бүтээгдэхүүн олон хүнд хүрч чадахгүй гэсэн. Харин яг энэ дээрээ тулгуурлаад энэ бүтээгдэхүүнийг та энэ дугаарлуу залгаад дэлгэрэнгүй мэдээлэл аваарай гэдэг ч юм уу дугаараа бичингүүд хэрэглэгчид залгаад танай бүтээгдэхүүнийг сонирхож чинь хаанаас үдэж авч болох вэ? Энэ болохоор нэг төрлөөрөө өөрийнхөө компани өөрийнхөө үйлчлэгээ рүү чиглүүлэлт хийж өгч байгаа гэсэн. Хэрвээ утасны дугаар биш бол имэйл хаягтай тантай холбогдох ямар нэгэн зүйлийг заавал энэ контентын дээрээ тусгаж өгөх хэрэгтэй. За контент агуулга өмнө Говь гэсэн дээр би нэг зүйлийг бас нэмээд хэлье. Өмнө нь ийш тийш явахад хүүхэд манд гэдэг ээж гоё юм авчраараа гэдэгс. Тэгээ нөгөө гадаад явахгүй хил хаагдсан болохоор чинь гоё юм гэдэг ойлголт нь сонио ойлголт болчиход байна. 2-7 хоногийн өмнө би Эрдэнэт хотод очсон. Эрдэнэтэд очиод үгүй манай охин гоё юм загсан. Эрдэнэтээс гоё юм юу вэ гэсэн чинь хевсний дэлгүүртээ болцсон. Ямар гоё хевс вэ? Улаанбаатараас авчиж болох юм биш үү гэдгсэн. Эрдэнэтийн зэсээр хийсэн савх аяг зэс аягнууд үзүүлсэн. Ямар ч гэсэн гоё юм аваад очихгүй бол хүүхэд манд гоёдож байгаа. Яг тэрнтэй адилхан ээж нь Өмнө Говь явуулаа гэж гоё юм авчираа гэсэн. Тэгэхээр тэр гоё юмд би цог жахлан гэдэг нэг брэнд дэд юм бэ гэж ойлгосон чи дэлгүүр юм бэл. Яг тэр шиг надад Өмнө Говьт үйлдвэрлэв гэдэг дэлгүүр байвал их зүгээр санагдаад. Тэгэх юм бол явуулын байгаа юу те? Цаагаад өгөөрэй. Тэгээ цог жахлан гэдэг дэлгүүрээс Хармаг гэдэг цай авсан. За энэ одоо миний нөгөө охиндоо үзүүлэх гээд байгаа гоё юм маань энэ байх. Ээж нь гоё цай авчирсан. Энэ ямар цай ингэ нөгөө ярих юм те. Мөн дээр нь хэрэг тийм дэлгүүр байгаа бол манай зурагчин маань одоо энэ зураг авч байгаа залуу бол маш сонирхолтой хүн. Аялах цэнэг гээд аялтын влогтлдог. За энэ залуугийн санал болгож байгаа газруудыг маш олон хүмүүс очиж үздэг. Тэгэхээр та бүхэн маань магадгүй манай зурагчин залуутай холбогдоод Өмнө Говь аймгийн Далан задгад хотод ирэхэд үзэх ёстой 10 зүйлийн жагсаалтч гэдэг юм уу тийм юм гаргачих юм бол яг бид нар шиг ийм дөнгөж анх удаага ирж үзэж байгаа хүмүүс ингээд нэг үрчлэл явмаар байгаа байхгүй. За музей. За музейр нь явна шүү 3 цагт. За музей явчаад буцахтаа нөгөө дэлгүүрээр ороод охиндоо гоё юм авах шүү гэдэг тийм маршрутыг гаргаж өгвөл одоо бид нар шиг холын хүмүүст бол энэ маш аятайхан дээр нь нэг газар ороод бүх юм аваад гарах тэр боломж нэгдэх байх гэж бодож байгаа. Тэгээ тэр дэлгүүрээр би энэ арга хэмжээг дуусгахаар очно. За. Энд урдсанчлан жишээнүүдийг оруулсан байгаа. За жишээлбэл за ерөнхий танилцуулга за сургалтын постэр байна л да. Бяцлаглалын. За тэгэнгүүтээ энэ дээр энэ сургалт нь юуны талаар сургалтын. Энэ сургалтаа тухайн хүн юу ааж авч явахын талаар ингээд бүх ингээд description буюу тайлбар хэсэгтээ бүгдийг бичээд өгчихсөн байна. За тэгвэл ямар төрөл агуулга нь яагаад хизээ мөн гэд бүх зүйлийг ерөнхий танилцуулганы гаргацсан болохоор тухайн хэрэглэгч ойлгоод би энийг сонирхож байгаамаа гэд тухайн одоо нөгөө нэг үйлчлэгийг авах одоо нэг магадлал нь ихсэж байна гэсэн. За хоёр дахь жишээ гэх юм бол за KFC дээр авч үзье. Энэ дээр ерөнхий танилцуулга за KFC сайхан Doritos burger гээд гаргаж эхэлсэн те. За тэрийг гаргахаас өмнө за Doritos-ийн одоо рекламны зураг гаргасан.
энэ юу вэ ч юм уу те туудахгүй. Тэгэнгүүт энэ чинь ерөнхий агуулга хүмүүсийн сэтгэлийг өдөөж өгч байгаа. За энэ яг юу гарах гэж байгаа юм бол энэ чипс ахын гэсэн хүмүүс сонирхож эхлээд дараагийн постыг хүлээж эхэлнэ. За дараагийнх нь за онцлог давтал. За Doritos бургерийн тэгвэл гарчлаа. Бид нэр энэ чипсийг ашиглаад бургер гаргачлаа гэд пост оруулсан те. Тэгэнгүүт энэ постн дээр энэ бургер маань бусад бургерээс ямар онцлогтой юм? Doritos гэж чипс ашигласараа онцлогтой юм уу? Ялгарх хамт нь яг юу юм те? Тэрийг энэ тусгаад өгсөн. Тэнгүүд худалдаад гарсан гэдгийг хүмүүст хэрэглэгчтэй мэдэгдсэн байна. За дараагийн жишээ. За мэдээлэлтэй тухайн бүтээгдэхүүнийг хүн хаанаас авч болох уу, яаж авах уу гэдгийг за энэ дээр оруулж өгсөн байна л да. За тэнгүүдээ нөгөө нэг бургерийнхаа зургийг оруулангуудаа багцууд оруулчихсан. За ийм багц байгаа, та ийм энэ бургер энэ багцанд байгаа шүү гэдгийг хэрэглэгчтэй ингээд мэдэгдсэн байна. Дээрэс нь та хэрвээ авахыг хүсвэл манай хамгийн ойрын салбар руу ирээд аваарай. Эсвэл захиалгыг хүсвэл манай энэ дугаарлуу захиалгаа өгөөрэй. Тэнгүүд хэрэглэгч ямар ч эргэлзэх асуудал байхгүй шүү дээ. Би хаанаас авах юм бол ямар дугаарлуу зарлах юм бол ямар ч эргэлзээ үүсэхгүй. Тэнгүүдээ шууд худалдаа авалтаа хийж эхлэн гэсэн. Дараагийнх нь зар сурталчилгаа. За зар сурталчилгаа гэдэг бол бас бизнесээ хөгжүүлэхэд заавал байх ёстой зүйлийн нэг. За зар сурталчилгааг бидний багад бол их амархан хийдэг байсан. Нэг телевиз байна, эсвэл нэг FM радио байна. Нэг текст уншуулаад тэгдэ ингэдэ. Гингүүд машин барьж явж байгаа хүмүүс FM радио сонсно, эсвэл сонин дээр зар тавина, эсвэл телевизээр үздэг байсан бол одоо зар сурталчилгааны маш олон аргууд бий болсон байна. За Inspire 2021 арга хэмжээг бид нар өөрсдийн үндсэн сошиал сувгуудаараа цацгахдаа маш бага одоо үн төлж Facebook руу үн төлж цацсан. Яагаад гэхээр хэрв бид нар тэр одоо үндсэн сошиал хуудсан дээрээ цацвал Монгол орондоо яа цацаг. Гэтэл яг бидний ирэх ёстой, уулзах ёстой хүмүүс маань бүгд Өмнөговь аймагт байгаа. Тэгэхээр Өмнөговь аймгийн хүмүүсийг онцлоод буюу Өмнөговь гэдэг зүйлийг газрын зураг дээрээ чагтлаад хийхэд гарч ирэх хүн амын тоо харьцангуй бага учраас бид нар бага зардал зарцуулж байна гэж бас ойлгож байна. За зар сурталчилгаагаа амжилттай явуулахын тулд түрүүнээс хойш ярьж байгаа бүүстлэх гэж яриад байна те. Facebook дээр бүүстлэх гэдэг маань Facebook гэдэг компанид мөнгө төлнө. Өдрийн хэдэн доллараар одоо миний энэ зар сурталчилгааг явуулах юм бэ? Манай одоо өсчин салбар маань одоо цардахлын юу гайгүй болоод үйл ажиллагаагаа нээсэн шүү. Гой шин бодгонууд ирсэн байгаа шүү. Гой шин тайралтууд бид нар туршиж байгаа шүү гэдгээ сая хэлснээр контент буюу зураг болгоод бүүстлэхтэй Facebook компанид мөнгө төлнө гэсэн. За бүүстлэхэд маш олон алдаа гаргадаг хүмүүс юу гэхээр хэнд үзүүлэх гэдэг байгаа. Хэдэн төгрөгөөр явах, хэдэн эрийн хугацаанд явах юм гэдгээ мэддгүйгээс болж нэг мэдэхэд картнаас нь маш олон $100 алдсан. Зөндөө олон хүмүүстэй би таарч явсан. Тэгэхээр бүүстлэх гэдэг бол бас тусдаа зүйл. За нэмхүүгийн илтгэл дээр бас гарч ирсэн. Та бүхэн хэрэг ойлгохгүй байгаа бол мэддэг чаддаг хүмүүсээр бас хийлгэж болно гэсэн тийм. Тэгэхээр маркетинг гэдэг бол хүн болгон өөрөөр шууд суугаад хийждэг юм. Муу юм шиг мөртлөнгөөсөө яг нарийн орохоор бас мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авахгүй болдоггүй зүйл байх нэ. За бүүстлэхээс гадна чиглүүлэх юм. Чиглүүлэх гэдэг маань хинт юм. Би түрүү сая хэллээ тийм. Энэ арга хэмжээ маань Өмнөговь аймгийн хүмүүс зориулсан учраас Өмнөговь гэдэг зүйлэл байх хэрэгтэй. Тэгэхгүй бол Дорноговь, Дундговь гэж тавьчихаар маш олон асуултууд араас нь ирнэ. Хизээ манайд ирэх вэ? Хизээ очих нь тодорхойгүй учраас бид нар хариулт хийх одоохондоо боломжгүй учраас өөрсдөө тэгээд цаг удахгүй тул зөвхөн Өмнөговь гэдгийг газрын зурагтай сонгодог. За дараа нь хэрэглэгчээ үүсгэх. Яг хэдэн настай хүн юм? Өмнөговь аймгийн хүүхдэд зориулсан арга хэмжээ бол 13-аас дээш нас. За бизнес эрхлэгчдэд бол насаа бүр 20-оос 65 ч гэдэг үг сонгож эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу гэдгээ сонгож хийх зүйтэй байх. За мөн одоо автоматжуулалт хийх. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тэр Өмнөговьт энэ арга хэмжээ болно гэж байгаа бол доор нь мессеж буюу биднэртэй шууд чатаар холбогдоорой гэдэг чагтыг тавьж өгөөд тэрэн дотроо автомат мессеж бэлдээчих юм. За энэ арга хэмжээ маань хэдэн сарын эднээс энд болно. Та бүртгүүлбэл энэ дугаараа холбогдоорой гэдэг зүйлийг бид нар хийчгээд хаагаад тохиргоогоо хаагахаар авчих гэсэн.
Тэгэхээр тэр хүн чатаар орж ирээд танайхан чи хариу хэлдэггүй байлиг гэхгүйгээр мэдээлэлээ төрүүлж аваад шаардлагатай бол уцтаад шаардлагатай бол дахиад мессеж бичээд бидэнтэй холбогдно гэсэн. Boost гэдэг байгаа тийм. Boost гэдэг бол зөвхөн төлбөр төлөх гэсэн. Төлбөртэй мэдээлэл оруулах. За Boost-ийн сайн болон давуу талууд зөндөө. Дийлэнхтэй бизнес хийж байгаа хүмүүс бизнесээ хийх гэж яадаг бол Boost гэдэг зүйлийг бас тарих угаалт одоо улс төрийн зорилгоор сонгуульд өгөхөөрч гэдэг юм уу албаар тэр хүсэж байгаа чиглүүлж байгаа энэ хүмүүст л өгөхийсэн гэсэн тэр хүмүүс рүүгээ чиглүүлэх боломжтой сурталчилгааны арга. За хэрэг та бүхэн анзаарсан бол одоо Instagram дээр, Facebook дээр видео үзэж байгаад дундуур нь реклам тасарч орж ирдэг болсон тийм. За энэ видеог цаашаа үзэхийн тулд энэ рекламыг 1 минут үзээрэй гэдэг зүйл гарч ирсэн. За Монгол улс өөрөө хүн ам цөөтэй дээр нь бидний нөгөө хэлдэг инфлюенсерүүд гэж хэлээд байдаг тийм. Энэ нөгөө сошиал медиа контентер мөнгө олдог өөрийнхөө одоо мэдлэг чадвараа бас үнэлж тэгж мөнгө олдог хүмүүс байдаг. За YouTube гэдэг суваг зар сурталчилгаа реклам Монгол улсаас хэрэглэгч үзэж байхад видео дундуур нь реклам явахад тэрийг үзэхгүй Монгол хүмүүс үзэхгүй байгаад байна гэдэг үнэлэлтэнд хүрсэн. Яагаад тэгэхээр реклам гарахаар шууд алгасах гэдгийг тагчдаг. Гэтэл тэр хүний видеон дунд явж байгаа реклам бол тэр хүнд очих мөнгө 0.00 тэдэн цент л очих. Тэрийг гүйцээгээд уг нь үзээд эсвэл тэр хооронд реклам гарч байгаа хооронд гэл дараагийнхаа маягийг буцаж орж ирэх юм бол нөгөө танд видеогоо хүргэж байгаа хүнд орлого олж очих хэрэгтэй байна. Гэтэл энэ орлогыг маш олон хүмүүс одоо тодорхой хугацаанд алгассаар агаад Монголоос YouTube дээр одоо контент байршуулад мөнгө олж байгаа хүмүүст орлого очихоо болцсон. Буюу үзэгчдийн чиг хандлага нь та нарыг дэмжихгүй гэдэг мэдрэмжийг YouTube-д өгсөн гэсэн үг. Тэгэхээр үзэж байгаа, хийж байгаа, цаана байгаа платформ бүгд өөрсдөө одоо үр ашиг авах нь бол өгж явах хэрэгтэй байтал нэг талтаа бүгд гарчихсан болохоор YouTube-ээр мөнгө олно гэдэг бол жаахан тийм их болсон байх та. Тэгээд нэг юм нэмээд хэлэхэд бустлагдсан одоо посттэй нийтлэл зургийг яаж таних вэ гэмгээд Facebook руу ороод news video гүйлгэж идэв. Тэгмүүд тухайн постн дээр спонсорд гэсэн бичиг гарч ирдэг. За спонсорд гэдэг нь тухайн байгууллага, тухайн үйлчлэгээний газар тухайн постыг үүсгэлсэн байна. Мөнгө төлөөд та нарт хүрэх гээд ингэж мөнгө төлсөн байна гэдгийг илэрхийлж байгаа гэж шүү. Түрүүний нөгөө мессеж байна те чатботууд гэж ярьдаг. Янз бүрийн одоо чатаар хүн ороход та бүтээгдэхүүний мэдээлэл авах гэдэг юм уу? Бид нартай шууд холбогдох гэдэг юм уу гэдгийг чатботоор бас хэлдэг байна. За аймаг болгонд маш том зарын группүүд байдаг. Одоо Өмнөговь хамгийн том зарын групп, Өмнөговь аймгийн зарын групп. За дийлэнхтэй нөгөө цахим шилжилтгээд яригдаад байгаа юм чи энд л яриг одоо утгаараа Facebook дээр болж байгаа. За нөгөө ачаагүй нэг хүн алаад аваад явна гэдэг заарсан тийм. Ачаа байхгүй хүнийг машиндаа суулгаад аваа явна гэдэг буруу бичиж гисэн чинь хүмүүс тэгэж ойлгоод гих мэтчлэн унаа явах уу, юм дайх гэсэн, тийм юм байна уу, ийм юм байна уу, манай дэлгүүр нэгдсэн шүү, салоноор ороорой, ногоо тасарсан ногоо байна уу ч гэдэг юм уу маш олон юм тэнд ингээд учир замраагүй явж байгаа. Тэгэхээр хэрэг та өөрийнхөө бизнесийг тодорхой түвшинд гаргая. За нэг арай нэг цэгцтэй болгоё доо гэж бодож байгаа бол сошиал медиа гэх Facebook гэх зүйлийг ашиглаад өөрийнхөө байгууллага тохирсон тодорхой гоё пэйжийг нээгээд тэрэндээ тохирсон гоё зургийг оруулаад банк хийж байгаа өдөр тутмынхаа үйл ажиллагааныхаа тухай постыг оруулаад хэрэгтэй мэдээлэл оруулаад байх юм бол зөвхөн та нарыг чиглэсэн хэрэглэгчид тэнд бий болж эхэлнэ гэсэн. За би та бүхэнд нэг жишээ ярив. Нөхөр бид хоёр ковид дөнгөж эхлээд эхний жил 2020 оны 7 сард саяын тальд гараад өнгөрсөн бяцлаглалын хичээл гэсэн тийм онлайн бяцлаглалын пэйж нээсэн. За манай нөхөр өглөө болгон 5 цагт босч бяцлагдаг маш одоо оюун санааны бяцлал хийдэг гэсэн үг тийм сайхан тайван суугаад бүтэн цаг бяцлагчаад усанд орчоод тэгээ ажиллаа эхэлдэг. Тэгэхээр бүх
бүх юм зогссон юм чи одоо яаж нэмэлт орлого олж болох вэ гэх. Тэгээ би чи ерөөсөө ингэ бяцлаг. Би урд чи ингэ камер тавьчих. Тэгээ хоёлаа наадах гэж гоё тайлбарлаж өгöd хүмүүстэй хамтдаа бяцлуул яаж ингэ. Ийм юм бас байж болт юм уу? Болно. Тэгээ өнөөхий чи өглөө суулгаа. Тэрнээс өмнө пэйж нээсэн. 20 хүн лайк дарсан. Дараалал. Тэгээд дараа нь 14 хоногийн бяцлал 10,000 төгрөг гэж зар тавьсан. Пүүх ийм юмдах юм байж болд юм уу гэж 40 хүн бүртгүүлээд нөгөөхт маань. Хичээлээ эхлэх болвоо. Нөхөр суулаа. Би урд нь камера тавилаа. Ярьж байна. Яриалаа. Овоо явлаа шүү. Эхний анги дуусла 14 хүнтэй 40,000 төгрөгөөр. Овоо хин одоо намайг сууж яхад зүгээр үйж яхад 40 хүнтэй 10,000-аар тэгээ хин намайг зүг сууж яхад 400,000 төгрөг надад өгөхгүй шүү дээ. За эхний анги их гоё явлаа. За өстой гоё байсан шүү багшаа. Үнэхээр надад таалагдлаа. Та өстой мундаг юм байна гэхээр би 30,000 болох ч юм. Яж арай л бодох юм. Тэгээ 30,000 болохдоо жаахан айс хийгээд үнэ нэмсэн чинь 120 хүн бүртгүүлсэн. Дараагийн анги дээр. Тэгэхээр тэнд юу ажиглагдаад байна гэхээр тэнд ясалгад сурах гэсэн маш олон хүн байдгийг байна. Энд багш нь байгаа юм байна. Энд энийг хийж чадах юм байна. Тэгээ 3 холбоос болчихж байгаа. Энэ 3 холбоос дотроос бизнес босч байгаа юм. За сүүлдээ өнөөх маань нэлээд эрч хүчтэй болоо олон мянган хүн лайк даглаа. Хичээл асуугаад байна. Энэ ямар сонирхолтой бяцлал вэ? Ийшээ сураа. Энэ их айтайх байна. Бяцлал хийсний дараа ийм байна, тийм байна гэд. Тэгсэн чинь дараагийн хүсэлт юу гэж ирсэн гэхээр багшаа танхимаар ороод өгөөч. Багш нь ингээ гоё суугаад хүмүүс нь урд суугаад хэдүүлээ бяцлагын тухай ярилцсан. Хамтдаа бяцлах. Тэгээд дараагийн шинэ бизнес эхэлчихэж байгаа. Тэгээд нэг бизнесээс тэгэхээр би танарт юу гэж хэлэх гээд юм гэхээр ямар нэг юм хийх гэж байгаа бол эхний алхам хий. Ингээл хийчих. Чадахгүй бол тэр л буцчих шүү дээ. Би 10,000 төгрөгөөр эхэлсэн. 40 хүн суусан. Хэрэг би тэр үед алдсан бол надад алдах зүйл баг. Би алдчихжээ. За хүмүүс маань эхлээд нэг гой сонирхож байгаа сүултээ болчлоо. За арай нэг өөр юм үзье даач гэдэг юм. Ингээ дараагийн зүйл рүү орж боломжтой. Гэтэл ямарваа нэг юмыг сошиалч гэлтгүй ер нь хүний амьдралтай олон зүйлийг цэгцтэй, тогтвортой, амжилттай авч явах юм бол хамгийн ихний хийх юм бол тууштай байдал. Ерөөсөө дудаас за өнөөдөр бүрхэг өдөр боллоо бяцлалаа хийхэд боллоо гэхгүйгээр маш тууштайгаар хийх юм бол амжилтанд хүрч болдог. Сошиал медиа хөтлөлт яг тийм ажил. Маш тууштай байх хэрэгтэй. Өглөө болгон босоод хүмүүстэй хүрэх гээд байгаа юм байна. За өнөөдөр чинь жаахан бүрхэг өдөр байна да. За энэ бүрхэг өдөр тохирсон манай дэлгүүр онгойж байгаа. Гэхдээ та бүхэн маань манай дэлгүүрт ирэх гэж байгаа бол цас алтарханаас болгоомжлоорой. Хүүхдэд дулаан хавцлаарай. Бид нар та нарыг хүлээгээ сууж байгаа шүү гэдэг пост оруулдаг ч юм уу те. Эсвэл баяр наадам төхөөд ирэхээр за төхөөд ирэхээр ачаал тэгсдэг шүү хүмүүсээ. Бид нар урьдчилан захиалга авъя. Тэгвэл та нарт амарч гэдэг юм уу. Дандаа хэрэглэгчээ нэгд тавьж явсан зүйлд хүмүүс их дуртай байдаг. Тэгэхээр та нар бүгдээрээ бизнес эрхлэгчтэй учраас хүмүүсээ бодсон. Тууштай надад итгэж болно гэдэг итгэлийг тэднэрт өгөх юм бол ямар ч бизнес бүр юу ч хамаагүй зарсан хүмүүс дуртай байна. Тэгэхээр бизнесээ хөгжүүлэх нэг арга бол Facebook маркетинг юм аа. Тэгэхээр та бүхэн маань энд суралцаж болно. Хийж чаддаг бол сайжруулаарай. Үнэхээр суралцах боломжгүй байгаа бол манай нямхуу тандаад маркетингийн багийнхантай хамтраад өөрсдийнхөө брендингийг үүсгээд цаашаа аваад яваарай.